гадаад зам амар бөгдрөөтэй. Тэгээ бороо орж байгаа дээрэснээ такси юу нэсэн олдохгүй. Тэг яг ийм нөхцөлд бол юу Монголд автобус бол хамгийн best тунаа. Харин юу яагаад? Юу ийм Instagram-аар шалгаж байна. Дараагийн зогсоо. Айгуу гоё тийм. Гоё асуу. Гоё хоолоогоор уншсан байна. Би энэ хоолыг уншсан. Чи нэг хилээд үзтээ. Дараагийн зогсоо. Улаанбаатар их зорго. Сүлэнгийн зочид дуу тал. Хүмүүс чамаг ийм амир. Өвшин баярын гэр бүлсэн. Чамаг ийм амир секси гэдэг гарч хүмүүс нөгөө буух буудлаа. Одоо буухгүй ингээд сонсоод яваад байх хэрэгтэй. Энэ надад хац. Чамдэр яг фокус антай. Дараагийн зогсоо. Дараагийн зогсоо. Гэт. Би нэг хөтлөв. За. Тэгээ шивэл дугаас дандаа автобус метроор явдаа штэ. Монгол төр байхан такси барайлаа гэвэл. Харин нэг үгүй өөрөөр хэлмээр сайн ягцсан. За. Харам энэ дажаа чам. Энэ хараа зогсоо. Кетэнс. Тэр одоо шидний бэл дээр ирсэн. Шидний бэл дээр ирсэн нууцаа одоо дэлхийн даа. Хамгийн гол нь яах гэж байна? Би ч хамгийн гол нь нөгөө Европч ер нь бол амар шүдний юу амар үнэтэй гэдэг юм а яг нин үг хэлэхэд. Хамгийн гол нь дэлхийн нас нэг нууцаа хэлдэг гэдэг юм. Наа даарч байгаа дээ лээ. Шүдний ха чулууг өмнө нь төлөх заалаа дахиад дахиад эцсийн ажлаар юм. Нин гол. Шүдний ха өнгөлөл лөө. Нэг өнгөлөөсөн. Ата харалт маа. Харалт. Харалт маа. Чи. Заалаа би яхаа нэг шүдэндээ юм хэлсэн. Тэрийг харуулахгүй ч гэж. Би энэ ч нэг шүд ахвалаад ингээм амар утсан. Тэгээд дээр үд ахвалцсан марга тэтэ ахвалсан санахгүй. Тэгсэн чи тэр зай маань удах тусам буйлн ингээд бүр нарийсаад. Тэгэнтэй шүд суулгуулъя гэсэн чинь буйлн дээр шүд тогтохгүйгээд. Нөгөө дээдлийн шүдэн дээр хаосан зай руу чи ингээд сулгаа очираас дээдлийн шүдэн доошлоод идэв юм байна. Хоёрлогийн шүд бас байршлын цалигдаа яа гэхээр хаос цаг гэрч учраас шүднүүд ингээд өөрчлөгдөд. Тэгээд тийм учраас тэрнээсээ хамгаалаад энд ирээд суулгуулчихсан боловч хугацаа маань өрөхгүй байгаа учраас шүдэд очих боцаа шүдэд суулгуулна. А тэр болтлоо. Энэ нөгөө шүднүүдийн зайг нь одоо хадгалахын тулд дээрээс нь дээрээс унжаад байгаа шүдийг хадгалахын тулд нэг юмтай болсон. Дүгтээ харуулах юм аа. Би ачаарт аваад үзүүлэх юм уу? За, одоо энэ аюул хүмүүс минь влогос харчлаасан бах та. Ингээ нэг л гардаг байхгүй тэр. Тэгээд энэ чээ энэ шүд нэмлэх хэлэхсэн юм. Харуулвал хүн шидгийг агтах юм болов. Яах вэ? Аргагүй зүгээр шүд хийм шүд. За, одоо хийч. Хийч яах вэ? Энэ адаа шидтэй алцаа үстэй. Одоо тэгээд энэ амар гоё эвтэй юм байна аман дотор. Тэгээд одоо тэр хэсгийг л янзлах юм бол миний шүд зүгээр юм гэсэн. Төшөөгийн шүд амар гоё. Төшөөгийн бүх шүд нэг ч хорхоогүй. Хамгийн гол нь чулуучсан л байсан. Энэ маань зүгээр. Одоо зөвлөгөө аварна. Плант нөө шүд цолоход шүд хэл дээр яг 100% алхах хэрэгтэй байгаа учраас Монгол хэл дээр зөвлөгөө бүх юм мэдэж очиад тэгээд шүд хэл дээр алхах юм л хэсэсээ алгана. Тэгээд тийм үед зинжээ зөвлөгөө аварна. Эднийх энэ имплант араа бүр ингээд дагдсан юм байлээ. Имплантын төв Явата гэдэг нь шүү дээ. Тэгээд имплант суулгаад шүд дээрээ бол дагдсан учраас. Энэ одоо өмсгөө туслаад байгаа юм. Та одоо чамайг энэ дээр ирэх юм уу гэж шалгая. За тийм л өөрөө өмсч. За баярлалаа. Энэ үтфити мэддэг шүү. Баярлалаа. За баярлалаа. За төшөөмөр сүлийн хөдөлгөлтөд орлоо. За төшөгийн амын доторх наарна. Энэ амын бити амар аваа. Хамгаалтын шил зөв нэ. Яа, ямар ч юм амны угаал амны үндээр л тахан байдлаа сайн байна.
шүдний цасрыг шүдний утас байвлаас хэрэгж заалч гэж хэлсэн. Тэгжээч шүдний нь өөрөө бүрэн цэвэрлэгддэг гэж үздэг. Шүдний сайзаар ингээд сэгчнээ сайн сайжтаж угаасан ч гэсэн хай шүдний хаарандах хэсэг болохоор цэвэрлэгддэг үлдчихдэг. Тийм болохоор утас хэрэгж цэвэрлэх хэрэгтэй. За баярлалаа. За баярлалаа. За хараг нонголох. За ороод. Хөө хин туул байна. Гадаа бороо орж байгаа. Яга цоо өмсөв бэ? Залуу насаараа мөрөөд ороод ирлээ. Ма. Би бол цоо нөрсөн. Сайн байна уу? Сайн байна уу? Гайхалтай бороотой өдөр юм ээ. Бид хоёрын нэг дээл өгсөн. Дээл мэн хаана гол? Аа за. Тэгээд хэлээ өмсөж үтээд авахгүй. Мөрөөдөө шууд тоосан би тавчраасан. Багаар хүн даа түрүүс гэдэг. Тэ. Ата наадмарч тэр дээр чинь ангах гээд байгаа шүү дээ, тэ. Тэ дөрөв өглөө өнөөдөр авлаа. Тэ. Чиний палажигийн цэвэрсэн аа. Аа. Даа хөдөө зураг авах. Тийм хөдөө зураг авах юм. Тэ. Вау. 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 Тэхи болоод. Эй. Та нэг хань гол дээ. Эжийн төсөөлөлт. Миний нөгөө нь хамгийн гол нь хорон доо таамаар. Хатгамлууд нь. Хатгамлууд нь. Аа яа. Бид чинь нөгөө нэг амар том машин болохоор ингээ унцдаг. Энд болохоор яг гоё. Яг гоё. За баярлалаа. За ястэй баярлалаа. Энэ ээж аа. Тий. Тэр хайрхад дээж карин. Одоо маргааш. Яа. Үгүй тэмдэгтэйгээ явуулсан шүү. Хөөе энийг чил яаж угаад ий? Уулын шиг өнгөө шүү дээ. Хөөрэн юм зүйл юм. Тэмдэг ууц цаг болохгүй шүү дээ. Аа, гэж аваа. Энийг үг чинь нэг сүлтэн үгтэй. Аа. Тэмдэг үгтэй өгцөнгөө тэмдэггүй юм шүү. Одоо маргааш гоё шүү дээ. Наадмаар гоёхгүй. Энэ миний нэг гарьяатай тэмдэг алга. Аа. За одоо би найрыг аваа явж байгаа. Одоо энэ найрыг очиж бүгдийг нь гашраа. За яасыг энэ амар сони юм байна. Монгол ахгүй сайн юм татвар бүгд чирэлдэг. Оо аа ямар гоё юм бэ. Тийм байх. Энэ надад амар таалагдлаа. Хэрвээ таны хувтас Монгол улсын юм алтан соёмд далбаатай бол далбааг л хөө. Аа далбааг нь юм уу? Аа далбааг л үнгүү цэвэрлэнэ гэж. Далбааг ойчаад идэх юм. Тийм бэ. Баярлалаа. Ажлын өндөр амжилтсэн. Тийм. Сайхнаа дараа. За, өмнөх өмнөх жилүүдэд яг л одоо дүнжиг гарамтай машинаар тавьчаад тэгээд дүнжиг гарамс чингэлдэх хүртэл тусгай үйлчилгээний авто тус явуулчих юм байна. Тэгээд тэр хүн сайхан суугаад явж байна. Телефон номын энд байна. Яасыг нээрэ? Юу урд? Зөндөө одоо усуд байна. Бас энэ гоё гоёд тэгээ. Төв цэнгэлдэх рүүгээ явхад бэлэн болоод байна чи. Аа энд манай оргил байт. Оргил чи миний хари бүр багын найз өдөө. Тэр тэр өвөр төрвийн да яг орж ирсэн шүү дээ. Аа тэгээ. Оргилын өвс дарахад ямар байд туу? Аа миний хас явах яг. Миний хас явах ядлаа байна уу? Аа төв цэнгэлдэх дээр ирлээ. Сайхан надж байна. Сайн байна уу? Хоёр өстө гоё харагдж байна. Хоёр бас их гоё харагдж байна. За, ямар их уусан. За одоо миний хайж гоо. Аа, баруун. Яа. Баяр ёшо. Хоонцар. Шил цаад. Ишэ хоонцар. Ишэ цаас шулах хог. Ишэ ерөнхий бусад хог. За. Аа, гоё тахан байна. Гоё. Наадам гээд хогийн сав. Одоо та нар миний ард харж байгаа юм шүү дээ. Хог хаяаг байгаа юм шүү дээ, тий. Тэгэхээр ийм гоё цэвэрхэн байна. Яа!
сайн байцгаана уу? Төвшөө инстаграмаар намайг бүц өхөн гэсэн. Тэгээд төвшөө дүүгээс мань тусламж аваад манай дүү төвшөө зураг хийхэн даруулгыг зааж өгж байгаа. Энэ хоёр одоо өөртөө инстаграм дээрээ тавих зураг нөгөө одоо ингээд фейсбુક инстаграмынхаа нөр зургийг солино гинэ. Чи хинтээ. Цацаад наваг аваад өгдөө. Аа нэг тийм. Хинэ. Цацаатай. Одоо их хүнтэй яаж авдгийг чиний заагаад. За хүнтэй ингэнэ. За арын албаныхаа ажлын хажуунаас сос цай бүгдээрээ. Ямар сэтгэл зургийг сэтгэл хэлээ. Юу гэж ярьсан надад бүгдээр санаа. Кул. Зүгээр л кул. Өөрөө гам мэдэр. Агаатай зэрэг гоё. Тэгээд тэгээд ингэж ахуулах юм гинэ. За. Оо. Оо, би бараг. Хойд авсан юм шиг. Тамины нэг 2018 онд тренд бүжгүүдээс нэг нь хийчих. Тэр тийм бүжиг байхгүй тэр. Ямар бүжиг гинэ? А тэгээ зөө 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 зөө. Наач чи гой тогтаа хийчих. Чи чи али би. Ихтэй чамаа би хийчих тэгээ дараа чи. Наач чи юу нэг ямар юмны бүжиг юм? This is American. This is American. Just mod. Бумстэ. Бумстэ. Нэг хоёр гэсэн уруу зэрэг. Ингээд хамт хийх нь зүтэй. За. За, хоёр хамт. 2-ын 3. И. Юу? Амар юм бэ? Энэ зүгээр арай ч сурсан байхгүй юу? Яа, гоо юм. Чи нөгөөдгөө нээ даа. Нөгөөдгөө за, 1 2-ын 3. Энийг зацаа хийх үү? Йо миний цацагийн хажуу зогсож чи амар тарга харагдаж. Эхлэн чи нөө дөрөв эмгтэд бүжиг заасан штэ. Тэр хамгийн их лаг хүлээж авч эвсэлтийн хин бэ? Яг нин уу хэлдэ. Эвсэлтэй нөө. Тий. Хамгийн хурдан сурсан. Дөлгөө нэгч. Хамгийн эвсэлтэй нэ нөө. Дараагийн хамгийн эвсэлгүй нь хамгийн их загнуулсан. Тэгээд нэг амар юу хөдөлгөөн бат ихтэй гурлаа. За тэгээд хийж чадсан нь одоо аа. За хамгийн хэцүү гэсэн. Хамгийн хэцүү гэсэн. Хамгийн хэцүү гэсэн хөдөлгөөний 3 удаа л үзүүлэн заяа та 3-т. А тэгээд та 3 тэр 3-ийн араас нэг нэгээр бүжгэлж үзүүлэн заяа. За инхлэн билнэ. За инхлэн. Хамгийн хэцүү. Хамгийн хэцүү. Бай нэг тийм хэцүү жааш. Яг го зүгээр. Сонирхолтой. Би хамгийн хөний хэцүү. Тэгээ. Яг насныхаа дараа л. За баяны гарсан тэр бол доо. За. Дөрөв дөрөв гэдэг. За. Юм бодох. За. Нэг хоёр. Доро дөө. Та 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 та. Болоо. За. За хинээс гэлхий. Хинээс гэлгий. За зэрэг хийх юм уу? За тэгье. За энэрлэгээ өөр хараад хэлээрэй зэ. Инхлэн. За би үүдэж болохгүй. Харин би. Эхнийх нь яаж ингэж хэлсэн бэ? Эхлэх нь за. Эхнийх нь ингэж шүү дээ. Гаа. 1 2 3 4. Ингэж аа. За. За эхэлхүү. За. 1 3 и. 1 2 3 4 5 6 7 8. Юу их ингэ ингэ. Оо. Надагаад.
За дахин нэг удаа шаасан. За 1 2 3 и. Ой, татэр. За. За сурцсан уу? За, 1 3 2 За, хин сайж байна. Тэгвэн их. За. За, за одоо дахин хийгээ. За, та гур. За, 1 2 3 2 Та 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 Я цацаг гарч ирсэн. Я цаг яг хот. Би яг холдоо загсан. Тэ ямар нэгээр бүжгэлсэн чи. Тэгснээр өөрний хинтэй ингэ зөндөө бодог юм гэхт нөр амар олон тохи удаа бодлоо. Тийм үү. Би тэгж бодлоо. Тэгэхээр парлаа нөгөө юм унаас ингэ Угаа цэвэрлэх үү дараа тань өдөр өвшөд үргэлжлүүлээд ашааны бодлоо төгсөв би гэж би бодсон. Хамгийн ажиллахыг чинь хэн бэ? Наадтай ажиллах нь уу? Тий. Харалтаа. Гуруулаад эгэлдсэн биш. За чиний үү? Наадтай мэй. Цацаа. Харин тэтцаа их наадтай ам ажиллах нь. Өнөрөгч мартагч хоорондоо ажиллах нь. Тийм би. Харин тий. Энэ хоёр ингээд цацаа. За харин чи гоорт зөхөстэй. За энэ хоёр ажиллах нь байна. Энэ хоёр. Тийм биш тийм үү? Тийм. Гэхдээ надад л юу ч айтлах харагдчихгүй. Нэг хөдөлийн орон дээр. Бага яг хөдөлийн орон дээр. Намайг яаж юм бэ? Аа, яаж юм бэ? Бага яг хөдөлийн орон дээр. Тап пар. За. Яа яврэ. Даваад та зөрүүлээ уу. Яа. Дээр огт яг нэг гол. 1 2-ын 3 и. Аа. Йоо яврэ. За, төвшөө өнгөлөө хоёр. Инхлигийн зургийг авах гэж байна. Одоо төвшөөдгээд инхлигийн зааж гисэн бүх арга барилаар эзэмшсэн техникээр инхлигийн зургийг авах юм нэ. Гэтэ энэ хоёр маань л одоо надтай Instagram-ыг өрсөлдөн гэдэг байгаа юм да. Одоо хайрн бүгдөө ороод ээж болон ээжийн дүү хоёрыг ямар хол хийж байгааг ууш харьяа. Хооронд амир айтлахын царайтай учраас та нарт тэр хүмүүсийн хөлний хуруу нүрний царайг харуулъя. Юу хийж байгаа юм бэ? Ана! Ана! Бүр гайхаж дээ. За энэ дээж сууж гээ. Юу хэмтэн? Инхээх хоёрыг айтлахын харуулъя. Гол. За одоо хөлний хурууны айтлахын харуулнаа бас. Хөлний хуруу өөр юм хоёр. За ямар байна энд? Гоёш таагаад. Ямар гоё аа. Ой яц гоё хүн болгол. Ямар байна? Гэл гоё хэрэг гахалах юм. Гоё юм уу? Гоё. Би шил авчээ. Нэгчтэй айлхан байна харээ. Би тэр хоёр нь хоёр насны зүрхтэй. Хоорондоо. Чиний уруул арай том юм байна. Тийм үү? Миний хамаа. Тэ уруулын хил бүтэлтэй юм байна тий? Чи ингэж. Миний хараа том. Миний хамаа арай юм байна. Чиний хараа ишээ таруу юм байна. Тийм юм байна. За санзад хонсон. Одоо бид нэр санзай на лагерас хот руу явах гэж дүнгэж байшингийнхаа болонгийн тойроод л нэш шавар. Дугуй тэр доор тэр мадан. Би гараад хэлэхгүй. За. Би банад мартал гарах шанстай байна. Энд бол нүш шавар. Энд ийм болон бариад ингээ явчих гэж байна. Хаус барьсан байгаа юм зэ. Замаа янцлаг байх. Өнгөтэй болоод л юм гойгой байшин мэрсэн байх та.
Жохон жоохон мөнгө илүүчлээл тэгэл замаа юм талцсан байл. Гэж бодлоо. Oh my god. Зүрл усан дээр л онш. За, маачаар яг ийш шавтах болохгүй. Харин тий. Шууд энэ рүү нэг талаа болсон. За ийм л байна. Энэ амар бүлгий гэж бодсон. Та мэдгүй би одоо мэдгүй гэж байгаа. Гошин юм яах вэ? Тэгт юм сайн амар. За шавар татраад л шаргалаа та. За ингээд тонгоч харж ирсэн чинь үрд уу шавар татчихсан юм байна. Тэг саний шавар маарч явахаар дотор нь сууж байгаа хүн ингээд бөхс мөхсөн ингээд баацчих юм. Өөр юм шиггүй. Батаад миний хэр тосны мөр урсан уу гэж хамх хонг чангарчих юм. Яагаад тэ арцгар алхаа шээ. Баянгийн шахан шаварц байгаа дээл үү? Зээ зээ. За нэг муу гарлаа. Одоо арай дээ. Бас гизэг гизэг. Тэгээ шаваа.